What's up, bro? Яаж байгаа юм бэ, bro? Юу, гата бүр амар хүтэн байна. Нэг цайзын нэг мө Петка энэ гитарыг 100 давна гэд хүлээсэн чинь бүр ийдгүү мөрөөш дугаарлан залгасан чинь холмогдох боломжгүй гэж. Юу, дүү юм гитар сонирхгүй юм. Солонгос нөгөө цэцэг дүүдэг ах Баяалын хогийн цэгээс зүгээр нэгдүгээр ууцсан тасарсан брендийн гитар олоо шээ. Ээ, шгөөс. Дүү энийг сонирхолтой. Аваад эвгүй штэ. Хараач нь шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны байрны дотор нойлд нэг охин аа тэгэл эрдэнэ. Тэгээд улаан дээр Яар амар түүх вэ наа чи. ингээд охин мохин айлгалта. Гоё штэ. Юу. Сүхэ өгш оролтоо. Юу яа, сүхээтэй юм уу та одоо? Гайтай юм бэ. Ахан дүү. Ийм хүмүүс чи яг хүнээр идэг байхгүй да ахан дүү. Эвтэйг харьцах хэрэгтэй. Ороо өгш. Гайтай юм бэ. Яах вэ мө сүхэ ах чинь. Гимгүй штэ. Авч ирэх болоогүй штэ. Аа, одоо удахгүй гэсэн шүү дээ. Бууз чанаад байгаа юм уу? Тэ бууз тавьсан байгаа. Аав юм бууз. За юу вэ дүү? За дүүч гэж тэ оюулч юм зодлоод бараг андууд болсон юм яцсан. За тоглосон тоглосон. За одоо яах юм? Ах юм уу анд юм уу аа? Хой хой. Ах юм уу анд юм уу яг хэл одоо яг хэл. За тэгээ дуудмаар байгаагаар л дуудахгүй юу дөө. Эсвэл өмнөхөө дуусгах юм уу? А? Одоо үзэх юм уу? Одоо үзэх юм уу? За тоглож байгаа. Тоглож шээ. Тоглож. За чи чи бас яасан дүү гэж яасан өндөр юм бэ? Танаа үеийнх чинь намайг агаа агаа гэдэг шүү дээ. Йоо. За тэгээ дуудмаар байгаагаар дуудахгүй юу дөө. Гай бодсон чи. За за ахтай янз бүрийн буруу юм санааг үстэй. А? Энэ гоё юм гоё бууц мууц өмөртэй байна. Мортой ёо юм шүү аа. Яа, за миний дүгэр юу вэ? Тайван дөө ажиллаа ивэл. Дүүгийн ажил дээр сайн уу? Хийдэг ажиллаа л хийж байгаа шүү дээ. За анхны ахтай нөгөө маркетингийн газар ажиллаж л байна. Энэ буусныхын минут хэд дээр болж байгаа. На одоо болж байгаа хаа. Одоо хоёр ахт нь үрэх юм болоо да. Зөв аавын бууз юм да. Одоо дахиад тавихаас төө. За, лавна. За, сэрэ хана. За уугна яах вэ гэж уралдах юм уу? Юу уралдах юу юу яриад байгаа юм бэ? Зүгээр л идэл та гшин. Уралдал л да чи намайг барах юм уу гэж. Чи уралдаа чи манийга барахгүй штэ. Бро. Чи яаж юм бэ, бро? Яа одоо идэлтэй. Идэл өгшөө. Ид. Гүнаад Ид би өгшөө. яаж идэх юм бэ? За лавна. Ахын дүү хажуугаар нэг чигжчих юм байна уу? Ийм буусны салаад ийм махны соус гэж яасан. Хоёулыг нь хоёулыг нь хоёулыг нь аваад ир. Хоёуланг нөө. За анд ингээд өлсөд байж тээ. За маа. За багро буусны салаадаа гэж. За лавна. Өө тэ яаж идэх вэ? А ичээр талхан дээр тавиад идсэн ч өстой янзын идэн штэ. За энэ махны соусыг намснаа. Халуун нугаатай юм шиг байна. Мм. Аа. Мм. Энэ жоох айр юм да. Мм. Нам нам. Энэ чи ингэдэг байхгүй юу? Ингэдэг байхгүй юу? Харж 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 харж. Аа, юу вэ? Чи над буусны салаата буусны салаатаар л байлгаач тий. Юу цай мэй гэдэг юм бэ, бро? Ингээл цэвэрхэн барин шиг л. Ой, за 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 бараг л задлаа. Хамаг бууд идсэн оргил задлаа гэж. Йой, ороорой миний өгшөө. Хин бэ? Аач нь уу? Биш юм. Юу хэм бэ? Аа бохоо. Авч авч юм уу? Ээ бэдг, ээ бэдг. Ирнэ жилсэн юм уу? Ой, Ээ, сайн байгаа. аа сайн байна уу та? Чи юу хийгээд байна уунаа? Тэгээд айл айлаар доншуучлаар золборол яваад байна уу чи? Дүү надад яг гарах чинь. Гитар ш юм дөө. Уа! Юу энэ юу? Энэ хэнийг удлаа юм бэ ой? Энэ Ээ, наадах үнэрлж болохгүй. Наа чи хориотой. Аа! Энэ ууна чиний гутлах уу? Үнэрлж байгаа юм да. Хөл мөл угаалтаа чи. Хүн алхаж штэ энэ чинь. Зэв зэвсэг болсон байна штэ энэ чинь бүр. Одоо би ч одоо айл айлаар ороод одоо сан бохирм одоо хамаг муухай үнрийг л одоо үнэрлсэн юмсан. Гэхдээ тэгэд одоо энэ одоо арайчтай угнаа. Энэ гутлаа одоо энэ соль хай энийг одоо. Миний хөө бууз болсон юм уу? Буу царай сая хүнд өгчлөө. Дахиад тавихаас. Гадар бити залбираад гараач. Залбир, залбираад гэжтэй аага. Энэ хаалга онгорхоо орхисон юм аха. Энэ архичин үгөө ороод ирэх нэг. Алдаа миний өгш ороод ирээч. Хүү юу танил үнэр вэ чи одоо? Алдаа. Өө сүхээ чи баха. Чи яхаараа энэ үнийг таньдаг юм? Амар үний үнэстэйсэн мадаа. Чи одоо юу вэ? Чи одоо та хоёр одоо нэг нэгэ танд юм уу? Манай нөгөө хамаатны хүүхэд штэ сүхээ чи. Хамаата? Хамаата гэж сая чи Юу алаад байна, бра? чи ямар гомдмор юм бэ? Энэ хүүхд чи одоо яга орлоод байгаа юм. Уг нь наадах аваад гараач. Би чинь хамаат юм уу? Аа за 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 Алтаа. сүхээ чи ингээ ойлоо тэ. Алтаа. Аа яа яа сүхээ яваа. Чи яагаад байгаа юм бэ? Галзуу солио төөн гэртээ оруулаад байгаа юм чи одоо? А? Гэрт бичээд золбон золбон юм бити авчиж ирээд байлгаад гараач зүгээр. За өнөөдөр хамтран ажилласан байгууллага бол Багро брендийн шинээр гаргаж байгаа буусны салаад болон махны соус байлаа. За сар шин төгсөж байгаатай холбоотой ерөнхийдөө бууцтай ингээд хосолсон гоё нэг амт ерөнхийдөө нэг байдгүй штэ. Багро брэнд маань харин буусны салаад гэх яг бууцтай гоё тохирох гоё амттай салаадыг гаргасан байгаа. Ерөнхийдөө бүхэл хоолнуудтай ерөнхийдөө бас зохицохгүй амттай салаад байл дээ. Тэгээ бас баг зэргийн халуун ногоотой. За энэ махны соус нь болохоор за бас ялгаахгүй л одоо махтай болоод үнэхээр гоё зохицсон. Бас баг зэрэг халуун ногоотой. Ерөнхийдөө тэгээ Монголд махны соус гэж яг тустай юм соус ерөнхийдөө байдгүй шүү дээ. Шууд ингээд дүрээд идэхгүй. Та бүхэн манаас амтлаад үзээрэй. За тэгээд Баграгийн энэ хоёр салаад маань одоо бүх сүлжээ дэлгүүр болон бүх жижиг дэлгүүрүүдээр зарагдаж байгаа шүү манайхаа. За тэгээ Монголд үйлдвэрлэж байгаа болохоор үнийн хувьд бас боломжийн. За тэгээ манайхаа бас гадны бүх импортын бараануудтай бас харьцуулаад бас нэг идэд үзээрэй гэж хүсье. За тэгээ өнөөдөр хамтран ажилласан Багро байлаа.